Та жолоочин хариуцлагын даатгалтай юу? Мандал даатгал жолоочин хариуцлагын даатгал төлдөг хурамжаараа машина иж бүрэн даатгуулах сонголт бүтээгдэхүүнийг худалдаанд гаргалаа. Даатгалын хурамж 12 сар хугацаа төлчихөж болно. Олон улсын жишгээр машины загвар моделээс үл хамааран 10 сая, 20 сая, 50 сая төгрөгийн хамгаалалтаас сонгож болно. Жолоочлуулгын хэрэгцээтэй смарт жолооч яаралтай тусламжийн үйлчилгээг авах хэрэгтэй. Та сонголтыг сонгосноор машина үнэгүй оншлуулах, машина үнэгүй угаалах хэрхэн аль нэгийг бэлгэн даваарай. Сонголт. Тэврийн хэрэгслийн иж бүрэн